За Улаанбаатараас гарч байгаа хөлсөг цэнгэр улаанаас тоглож цэнгэр хөлөд тоглож байгаа хүмүүс байна. За сайн даарад ажиллаад байна. Хөлсөх хувьд бол жоон чачаагаад шалгасан байртай болж байна. Мөрөглөлийн хувьд энэ торнд шахуулмааргүй байна. За зүүн гарын шулуун зохилт оновчтой болсон. За урагшаага шахаад явсан. За мөргөл бол дотор хагалаад дотор хагалж ашиглаж яваад байна. Энэ бол олон удаа ашиглаад боломжтой ашиглаад. За өмнө нь бол амжилттай хөрөлөх хоёр хажуу дотоод хөлөөр тулгаа тогтсон ашиглалт явсан. Амжилттай болж байна. За. Энэ хоёр залуу тамирчин тулаан бол 2 минутаар 3 үе. За. Мөрөглийг өсгөх жийж хамгааллаа. Ахаан болонгоос олж улаан мэдээлэл тамирчин хөрөлөх. За, шулуун зөвлөлтөд хөрөлөх амжилттай болсон. Шахаад явсан. Хөлөөр жийж хамгаалаад зайгаа авчлаа. Шичаагаад за баруун гараа хажуу зүүн гараа шулуун зогсон зогсолтой. Холбоотой зогсолтой бол зүүн гарын шулуун зогсолтой оновчтой. За дан өсгсөн өсгөлтэй. За гүнзгий зогсолт орсон. За за зүүн гарын шулуун зохилт хамгаалалтын дээр зогссон. Мөхөргөлийн үед бол ухарч яваад уул мөчийн харилцаа бие пропорц гарах юм бол ер нь шахаж тоглоно юм бол за дотор хагалаад эргэлтээ өсөлт хийх гэсэн боловч хоошо заамраад хөлсөх гарсан учраас өсөлтөө бол гүйцэлсэн юм. За хөлсөхийн үед бол өөртөө нэлээд ихтэй бие хилэмж үзүүлээд гар буугаад тэгээд дортлогын дээр нь урд гар хажуудтай баруун гараа хажуу цааш хамгаалаад тэгээд яваад байна. За мөнх харгал бол гарч ирэхдээ эргэлтээ өсөлт гэдсэн явсан юм бол ийдсэн учраас хөлсөх хоошо заамраа гарчлаа. Дан өсөлтүүдэд бол доошоос хөл рүү өсөлт дотлоо хийгээд дээгүүр баруун гар хажуу зогсон зохилт бол оновчтой болсон. За хөлөг шахаа явсан. Хэдэн өсөлтсөн зохилтон дээр нь хоёр зохилт холбосон хоёр шалын зохилт бол оновчтой боллоо. За үргэлжлэн баруун хажуу зүүн шулуун гэсэн зохилтууд бол оновчтой болоод байна. За энэ бол одоо яг энэ торон дотор кикбоксинг дөрвөөр тоглож байгаа үед бол бас тороо гэдэг шаардлагатай байдаг. Дижин дээр боксинг дижин дээр бол арай өөр байдаг. Тортой учраас бас хоёр тамирчин жоо эвгүй болсон. Шахуулаад. За эргэлтээ зогсол гэсэн болж байна. За хоёр шулуун оновчтой. Хөрөлцөх шахаа явсан. Дахиад хоёр шулуун баруун хажуу, зүүн хажуу оновчтой. За урд шулуун шидсэн оновчтой. За мөхөрлөлийн үед бол энэ торон шахсан байдлаас болсон. За зүүн гарын хажуугийн зогсолтоор яг эргэн тусдаг. За шийдвэрлэх 3 дугаар үе эхэлсэн. За энэ удаа өрсөлдөөний ширүү өрсөлдөөтэй болгож одоо мөнх маань эргэн өрсөлд хийж чадах нь эргэн. За шахаа явсан. Ингээд шахаа явуулаас олон тавьчих. Яг л хөлсөг бол гар буугаад байна. За мөнхөрлийн хавсан тогтоод амжилттай болсон. За одоо энэ за хоёр тамирч маань нэлээ шийдвэрлэх голдон хөлийг нэлээ ширүүн цогцолтуудыг солилцож байна. Мөнхөрлийн үед дасгалжуулагч нь нэлээ загч хэлсэн баг. Тэгээ шахаад явж байна. За спиннинг хийс буюу одоо өдөрттэй өдрөөр зогтын техник хийж байна. За холбосон хоёр шулуун зохиолт оновчтой болсон. Мөнхөргөл яг л энийгээ хийгээд шахаад явмаар байна. Яг ингэ шахаа болж байна. За гидсэн зогсон зохиолт бол амжилттай хоошоо хөл болдог. Хөл болсон. Яг ингэ холбосон зохиолт тэгээд шахаа явлаа. За үйл зүгдүүлийн шахаад ажиллаж байгаа нь бол ер нь олон комбинацтай холбосон зохиолтууд бол хийж байна. За одоо бол мөнхөргөл бол яг өчрөө болоод тарныхоо байдлаа орчноо бол мэдрээ тойроод гарч байгааг анзаарч байна. За дотор хаглаа хаглахтай хоёр шулуун амжилттай явж байна. За энэ комбинацийг амжилттай явуулаад байна. Зүгээр. За гардыг зогсон баруун гарын хажуу зохиолт бол амжилттай болж байна. За ингээд сүүлийн хоёр тамирч маань мөрөмөлж байна. Шүүгчд шийдвэрийг гаргах болно. Цэнгэр булгаас асан тамирчид 27 оноо өгч байгаа. Хоёрдугаар шүүгч Улаан булангийн тамирчид өгч байгаа. Цэнгэр булангийн тамирчид 27 оноо өгч байгаа. Улаан булангийн тамирчид 30 оноо, Цэнгэр булангийн тамирчид 27 оноо өгч байгаа. Тэгээд Улаан булангийн тамирчид ялтаа. Challenger клубын тамирчин Тунгалаг Туяагийн хүрэл зүгээр чирдэгдээ. Өнөөдрийн тэмцээний ерөнхий бэлтгэгчээр Тэнгэрийн олон групп үүсгэн компани тус хавцаг компани ажиллаж байгаа гэдгийг та бүхэн мэдүүлээ. Ерөнхий зохион байгуулагч Монголын Тулааны шилдэг тамирчдын холбоо TV8 телевиз холбооны хэрэглээг үйлдвэрлэгч Fight Pro Mongolia Тодорхой спортын хотын тийшээ өдөр хамтран ажиллаж байгаа юм байна. Ингээ өнөөдрийн идэвхжүүлэн кикбоксинг тулаан явуулсан агуулсан Challenger клубын тамирчин Тунгалаг Туяагийн хүрэлцүгийн шагналыг гаргаж өгөх юм байна. Олон улсын хэмжээний мастер багш тасралж удамч Жамс Пенегийн когтаган Бринзалия. Спортын заманд өндрөөс гарч ирсэн юм.